Оройн төргөө үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Олон улсын таквондогийн Азийн аврах шалралт тэмцээнээс медаль хүртсэн тамирчдад аймгийн удирдлагууд баяр хүргэлээ. Гэр чокрэгчийг хамгаалах үйл ажиллагаанд толгомдож буй асуудал сэдв хэлцүүлсэн. Удаан сумын төв зам дагуу гацуур мод тарьж эхэллээ. Бүрийн албан хааг чиглэлтгүй иргэн бүр гамшигын бэлэн байдлыг хангалттай. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Эхний мэдээг танилцуулъя. Ардын хүчит тулааны нэгдсэн холбооны олон улсын таквондогийн тамирчид улс төвийн чанартай 4 томоохон тэмцээнд оролцоод ганцхан дөрвөн нотогтой хүрэлцэн ирлээ. Тус холбооны тамирчид хамгийн сүүлийн тэмцээн болох 9 дахь удаагийн олон улсын таквондогийн Азийн аврах шалралт тэмцээнд 16 хүний бүрэлдэхүүнтэй оролцож 4 наалт 5 мөнгө 7 хүрэл медаль хүртсэн байна. Тамирчдыг нутагтай ирэх үеэр нь аймгийн удирдлагууд ивент тэтгэгч байгууллага эцгийн төлөөллүүд Сэдэн балын талбай дээр хүлээн авч уулзаж хүнд төлөвлөлөө. Олон улсын таквондогийн Азийн аврах шалралт 9 дахь удаагийн тэмцээн Монгол улсын нийслэл Улаанбаатар хотноо энэ сарын 8-наас 13-ны хооронд болж өндөрлөө. Тус тэмцээнд 22 орны 600 гаруй тамирчид хүч зорьсноос Зунгурав дасгалжуулагчтай Улс аймгийн Ардын хүчит тулааны нэгдсэн холбооны баг тамирчид 16 хүний бүрэлдэхүүнтэй оролцож 4 наалт 5 мөнгө 7 хүрэл медаль хүртэж багтам сайхан амжилт үзүүлээд нутагтаа хүрэлцэн гэлээ. Тамирчдыг Улс аймгийн удирдлагууд болон холбооны удирдлагууд эцгийн эхчүүд маршал өмжээгийн Сэдэн балын талбайд хүлээн авч хүнд төлөвлөлөө. Ардын хүчит тулааны нэгдсэн холбоо албан ёсоор байгуулагдаад 1 жил 8 сар орчим хугацаа өнгөрч байна. Тодорхойлбол хамгийн удаан хичээлсэн тамирч нь 1 жил гаруй хугацааг үдэж байна гэсэн үг юм а. Товчхондоо бол твийн хэмжээний амжилт үзүүлэхэд бага хугацаа хэдий ч тус холбооны тамирчдын шаргуу хөдөлмөр Монгол хүний авьяас чадвараар энэхүү амжилтанд хүрчээ. За твийн аврах шалралт 9 дахь удаагийн тэмцээнд Монгол оронд маань зохион байгуулагдсан дээр энэ тэмцээнд бид нар 16 хүний бүрэлдэхүүнтэй оролцож 4 алт 5 мөнгө 7 хүрэл медалийг хүртсэн. Ийм амжилтууд үзсэн байгаа. Тэгээд бас тамирчдыг маань дэмжиж өгсөн тамирчдын эцгийгчүүд мөн хөлийн зэргийн 0245 дугаар ангийн хамт олон Төмөн нээлттэй хязгаарын компани хамт олонтоос Сингахтаас баярлалаа гэж хэлмээр байна. Үргэлж дэмжиж хамтарч ажилладаг бас албан байгууллагууд маань телевизийн орон нутагт маань үргэлж бусдад амжилт өгдөг бас MBC, Сама телевизтэй бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бас бидний маань цаашдын маань зорилго бол Олимпийн аваргыг бэлтгэх зорилготой байгаа. Тэгээд бас одоо бол бид нар энэ Азийн аваргуудаас медаль авсан тамирчид маань 8 сард болох Белоруст зохион байгуулагдах дэлхийн аврах шалралт тэмцээнд оролцох эрхээ аваад ирсэн. Бид нэгээд одоо өргөжлүүлээд дэлхийн аврагынхаа бэлтгэлдээ гарахад бэлэн болсон байгаа. Олон улсын хэмжээний мастер Зунгурав дасгалжуулагчтай Ардын хүч тулааны нэгдсэн холбооны тамирчдыг ивент тэтгэж дэмжиж тусалдаг байгууллага хувь иргэн олон байдаг. Тодорхойлбол барилга угсралтын амар санаа компани, Төмөн нээлттэй хязгаарынхан компани, Хэдийн тэх 245 дугаарын Улаангом сумын 5 дугаар сургууль мөн эцэгчүүдийн тус дэмжлэг хэмжээшгүй их байдаг гэдгийг дасгалжуулагч тамирчид хэлж байлаа. Тамирчдыг өгтөж авах үеэр Улаангом сумын 5 дугаар сургуулийн хамт олонны зүгээс төрлөг сургуулийнхаа нэрийг өндөртөө гаргасан тамирчин сурагчдаа болон дасгалжуулагч Зунгуравт хүндэт төлөвлөлөө. Мөн олон сайхан амжилтынх нь их болсон амар санаа компани зүгээс дасгалжуулагчид болон зарим тамирчдад хүнд төлөвлөж баяр хүргэлээ. Өнөөдөр ингээд Азийн аваргаас манай сургуулиас 3 сурагч оролцож 1 алтан медаль, 2 мөнгөн медаль хүртсэнд бол сургуулийн захиргааны болон хамт олонхоо зүгээс маш их баяртай байна. За энэ бол ингээд манай сургуулийн түүхэнд бол хамгийн анхны суралцж авах хугацаанд бол төв дэлхий буюу олон улсын чанартай тэмцээнээс бол манай сурагчд бол ингэж медаль авч байгаагүй. Тэгээ энэ жил бол манайх бол энэ түүхэн амжилтыг бол тогтоосон. За сая 3 сард бас манайх бол улсын аврах шалралт тэмцээнээс л Улс аймагт бол анхны боксийн мөнгөн медалийг бол сурагч шинэхүү авчирсан байгаа. За өнгөрсөн жилээс бол Зунгур багш бол манай сургууль дээр бас хүүхдүүд маань энэ аймгийн төвд одоо суралцах боломжгүй бас унаа уншны асуудлаас болоод ингээд яг сургууль дээр чинь хичээлүүл ингээд 1 жилийн хугацаанд ингээд хичээлээд манай хүүхдүүдийг бол одоо боксоор энэ тэквондогоор ингээд улсад олон улсын Азад ингэж амжилт гаргаж байгаад бол бас сургуулийнхаа хамт олон нийт сурагчид ажилчтайхаа өмнөөс бас баяр талархсан илэрхийлье. За тийм ээ, үнэхээр бахархмаар амжилтыг үзүүллээ. Ардын хүч тулааны нэгдсэн холбоо Зунгурав дасгалжуулагчтай одоо тамирчид бол үнэхээр баярлаж байна. Улсынхаа
нэр хүндийг гаргалаа. Үнэхээр сайхан амжилтыг үзүүлсэнд бид бүхэн бас баяртай байна. Ингээд ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны бүх тамирчидтай компанийн нэрийн өмнөөс бас эрүүл спортын өндөр амжилтыг бас хүсэн яриаж байна. Бид бүхэн байнгын хамтарч ажилладаг. Тэгээ ивент итгэж тийм ээ. Тэгээ тэмцээн уралдаанд ороход бас ивент итгэж ингэдэг явуулж байдаг. Ингээд энэ хүүхдүүд маань үнэхээр өвсийн хүүхдүүдийн маань бахархал болж яваад бас баярлаж бахархаж байна. 9 удаагийн Азийн аврах шалралт олон улсын тахивандын тэмцээнээс Улаангом сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургуулийн 9 ангийн сурагч Бат Цэцэг алтан медаль, Улаангом сумын ерөнхий боловсролын 3 дугаар сургуулийн 6-гийн Б ангийн сурагч Дэлгэрм алтан медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын 2 дугаар цогцлбор сургуулийн 8 дугаар ангийн сурагч Одон Заяа алтан медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын 1 дугаар цогцлбор сургуулийн 11 дугаар ангийн сурагч Анх 2 алтан медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын 1 дугаар цогцлбор сургуулийн сурагч Шинбаяр мөнгөн медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын 2 дугаар цогцлбор сургуулийн 9 дугаар ангийн сурагч Бат Хишиг мөнгөн медаль, Улаангом сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургуулийн 9 дугаар ангийн сурагч Оюун Эрдэнэ мөнгөн медаль, Улаангом сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургуулийн 11 дугаар ангийн сурагч Отхон Жаргал мөнгөн медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын цогцлбор 2 дугаар сургуулийн 8 дугаар ангийн сурагч Бадам Цэцэг мөнгөн медаль тус үлдсэн бол Монгол Улсын боловсролын их сургуулийн 1 дугаар курсын оюутан Дэлгэрм хүрэл медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын 1 дугаар цогцлбор сургуулийн 10 дугаар ангийн сурагч Вандан хүрэл медаль, Улаангом сумын ерөнхий боловсролын 3 дугаар сургуулийн 12 дугаар ангийн сурагч Мөнх Баяр хүрэл медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын 2 дугаар цогцлбор сургуулийн сурагч Анх Цэцэг хүрэл медаль, Улаангом сумын ерөнхий боловсролын 3 дугаар сургуулийн сурагч Тэмүүжин хүрэл медаль, Улаангом сумын ерөнхий боловсролын 3 дугаар сургуулийн сурагч Ундрама хүрэл медаль, Улс аймгийн ерөнхий боловсролын 2 дугаар цогцлбор сургуулийн 10 дугаар ангийн сурагч Анх Баяр хүрэл медаль, Ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны тамирчин Түмэн Дэлгэр хүрэл медаль тус хүртэж эх орныхоо төрийн дуудлыг шилжүүлж төрийн далбаагаа мандууллаа. За намайг Бат Цэцэг гэдэг би ерөнхий боловсролын 5 дугаар сургуулийн 9 ангид суралцдаг. За АСТV аврах шалралт тэмцээн 9 дахь удаагийн тэмцээнд Монгол төдийгүй Улс аймгийн тамирчид маань анх удаага оролцоод бахтам сайхан амжилтыг гаргаж ирсэн байгаа. Тэгээд одоо сургуулийнхаа нэрийг аймаг бүр Монголынхаа нэрийг АСТV-ийн давцан дээр одоо гаргаад ингээд амжилттай оролцож ирсэнтэй бол маш баяртай байна. За мэдээж бол олон улсын чанартай АСТV-ийн аврах шалралт тэмцээн учраас маш их хөрсдөнтэй байсан. Тэгээд Казахстан улсын тамирчид бол маш ширүүн байсан. За хамгийн түрүүнд дасгалжуулагч багш 103-та маш их баярлалаа гэж хэлье. Таны гаргасан хөлс хөдөлмөр бидрийг одоо ийм том амжилтанд хүргэж байгаа шүү гэж хэлье. Мөн гэр бүл, багш, сургууль хүмүүжүүлэгч, найз нөхөд гэр бүлийнхэндээ баярлалаа талхсан илэрхийлье. АСТV аврах шалралт 9 дахь удаагийн тэмцээнд оролцоод аврагын алтан медаль хүрсэнтэй маш их баяртай байна. Тэгээд энэхүү амжилтанд хүрсэн 100 гаруй багштаа маш их баярлалаа. Намайг дэмждэг ээжтэй, гэр бүлийнхэндээ, найз нөхөдтэй маш их баярлалаа. Тэгээд хамгийн сэтгэл маш өндөр нөгөө Монгол улсынхаа төрийн дуудлыг хичээлж төрийн далбааг мандуулсанд маш их сэтгэл өндөр байна. За намайг Одон Заяа гэдэг би цогцлбор 2 дугаар сургуулийн 8-ын ИВ анги сурдаг. Тэгээд энэ АСТV аврах шалралт 9 удаагийн тэмцээнд оролцоод алтан медаль авсантай баяртай байна. Тэгээд дасгалжуулсан 900 гаруй багштай болон аав ээж намайг дэмжиж явуулсан ахын дүүс нартай баярлалаа. Тэгээд ангийнхаа хамт туслаханд бас баяртай болгосноо илэрхийлье. Ирээдүйн тэмдэглэлийн олимпийн медальтыг төрүүлэх зорилготой байгуулагдаж байсан Ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны удирдлага хамтран зүтгэгчид, тамирчдын эцэг эх, багш, дасгалжуулагчид тамирчдын зорилго нэг алхмаар урагшиллаа. Ирэх 8 дугаар сард Беларусь улсад дэлхийн аврах шалралт тэмцээн болно. Энэхүү тэмцээнд манай аймгийн баг тамирчид оролцох эрхээ авсан бөгөөд дэлхийн аврагад оролцоход хөрөнгө санхүүгийн асуудалтай тулгардаг. Тиймээс аж ахуйн нэгж байгууллага бизнес эрхлэгчид ард иргэд дэмжиж туслана. Ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны баг тамирчид АСТV аврагын медаль баттгаж дэлхийн аврагаас медаль авах. Цаашлаад дэлхийн аврагын тэнгэрт Монгол улсынхаа төрийн далбаа их шиглүүлэх энэ их үйлсэд тусал дэмжихийг мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан уриалж байна. Дараагийн мэдээ танилцуулъя.
Монгол Улсын засгийн газрын 2015 оны 346 дугаар тогтоолоор батлагдсан гэрч хохирогчийг хамгаалах үндэсний хөтөлбөрийн хүрээнд гэрч хохирогчийг хамгаалах үйл ажиллагаанд тулгамдж буй асуудал сэдвт хэлэлцүүлгийг аймгийн цагдийн газраас зохион байгууллаа. Тус хэлэлцүүлэгт төрийн болон төрийн бүс байгууллагуудын төлөөллөд оролцлоо. Монгол Улсын засгийн газрын 2015 оны 346 дугаар тогтоолоор батлагдсан гэрч хохирогчийг хамгаалах үндэсний хөтөлбөрийн хүрээнд гэрч хохирогчийг хамгаалах үйл ажиллагаанд тулгамдж буй асуудал сэдвт нээлттэй хэлэлцүүлгийг аймгийн цагдийн газраас зохион байгууллаа. Хэлэлцүүлэгт нутгийн өөр удирдах байгууллага аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл аймгийн засаг даргын тамирын газрын хууль эрх зүйн хэлтэс гэх мэт нийт 20 гаруй төрийн болон төрийн бүс байгууллага оролцлоо. Гэрч хохирогчийг сүрдүүлэх, дарамтлах, хуурч мэхлэх, мөнгө өгөх, гуух, ятгах, занал хийлэх зэрэг хэлбэрээр тэнд нөлөөлөх явдал гарсаар байгаа бөгөөд үүний улмаас гэрч хохирогч мэдүүлэг өгөхгүй байх, эсвэл худал мэдүүлэг өгөх, сэтгэл зүйн хувьд хэвийн байдлаа алдах, амиа хорлох оролдлого хийх зэрэг үйлдэл гарч байгааг судлаачид тэмдэглэжээ. Манай орны хувьд гэрч хохирогчдод тусалцаа үзүүлдэг мэргэжлийн байгууллагууд нийгмийн бүлгүүдийн үүрэг оролцоо тодорхой бус байгаа бөгөөд гэрч хохирогчийн мэдээллийн нууцлалыг хадгалах, тэдэнд нийгмийн үйлчлэгээ үзүүлэх нэгдмэл систем өгүүлэгдэж байна. Мөн түүнчлэн гэрч хохирогчийг хамгаалах тухай хуулийг олон нийтэд сурталчилгаас гадна шүүх прокурор, авилгата тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар, цагдаагийн алба болон холбогдох яам агентлаг, нутгийн захиргааны байгууллага, аж ахуйн нэгжид төрийн бүс байгууллагуудын үйл ажиллагааг уялдуулах зайлшгүй шаардлагатай байгааг хэлэлцүүлгийн үеэр онцоллоо. За өнөөдөр гэрч хохирогчийг хамгаалах чиглэлээр тулгамдж буй нээлттэй хэлэлцүүлэх угсаа хөтөлбөрөөс явж байгаа төрийн болон төрийн бүс байгууллага, хууль хэллэгийн байгууллагууд зохион байгуулсан энэхүү хэлэлцэг нь болохоор засгийн газрын 2015 оны 344 дугаар тогтоол батлагдсан үндэсний хөтөлбөрөнд хэрэгжүүлж байгаа 21 аймгийн хүрээнд хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн арга хэмжээнд хийж байгаа ажил юм байгаамаа. Энэхүү арга хэмжээнд нийтдээ улаан гомын 17 байгууллагын 30 гаруй хүмүүс оролцож хэлэлцүүлгийн амжилттай зохион байгуултлаа. Бүх байгууллагын гэрч хохирогчийг хамгаалж байгаа байгууллага буюу цагдаагийн байгууллагатай хамтран ажиллана гэсэн заасан байгаа хуулинд. Гэрч хохирогчийг хамгаалахдаа болохоор тухайн байгууллагын тусгаас нь үүрэг ба үүрэгтэй тухайн байгууллагатай цагдаагийн байгууллага хамтарч ажиллаж байгаа. Ямар үүрэгтэй оролцох вэ? Ямар үүргийн хүрээнд ажиллах вэ? Ямар хамгаалалтын арга хэмжээ авахд яаж оролцох вэ гэдэг бүгдийн тэр тухаас нь хуулийн хүрээнд заагаад тусгацсан байгаа. Гэрч хохирогчийг хамгаалах үндэсний хөтөлбөрийг 2016-аас 2024 онд дараах үе шаттайгаар хэрэгжүүлнэ. 1-р үе шат 2016-аас 2018 он, 2-р үе шат 2019-аас 2021 он, харин 3-р үе шатыг 2022-аас 2024 онд хүртэл хэрэгжүүлнэ. Дараагийн мэдээг танилцуулъя. Улаангом сүмийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2017 онд баталсан элхэмсэг Улаангом 2018-аас 2020 дэд хөтөлбөр тусгагдсан ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд Орос улсын улсын сайн чанарын газар оруулж ирэн төв зам дагуу тарж эхэллээ. Эхний ээлжинд 300 газрыг тарих юм. Улаангом сүмийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2017 онд элхэмсэг Улаангом 2018-аас 2020 дэд хөтөлбөрийг баталсан бөгөөд энэ жилээс хөтөлбөр хэрэгжиж явж байгаа. Тус хөтөлбөрт дэд үдэц, ногоон байгууламж, камержуулалт зэрэг Улаангом сүмийн нэмт тэргүүний асуудлууд тусгагдсан байдаг. Тэгвэл ногоон байгууламжийг нэмэгдүүлэх үүднээс Орос улсаас 3 настай 500 орчим гацур модыг авчирж тариалж байна. Эхний ээлжинд Улаангом сүмийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд, засаг даргын тамирын газрын ажилтан албан хаагчид, хотогчд үйлчлэгээний газрын хамт олонтой хамтран 300 ширхэг гацур модыг цагаан хаалганаас эхлэн төв зам дагуу тарьж байна. Энэхүү үйл ажиллагаанд нийгмийн хариуцлагаа ухамсарлан зам дагуу байрлалтай улсын бүртгэлийн хэлтэс, мэргэжлийн хяналтын газар, биеийн тамир спортын газрын хамт олон тариалтын ажилд гар бие оролцлоо. Тухайн гацуурыг нарийн технологийн дагуу суулгадаг бөгөөд Орос улсын 6 ай мэргэжилтэн хүрэлцэн ирж тариалтын явцад заавар зөвлөгөө өгч ажиллаж байна. За 2017 оны Улаангом сүмийн иргэдийн хурлаас элхэмсэг Улаангом хөтөлбөрийг 20 хоног хүртэл баталсан. Энэ хөтөлбөрт болохоор зэрэг Улаангомуудын дэд үдэц, камержуулалт, ногоон байгууламж гэсэн зүйлсүүд өгсөн байна. Тэрний нэг нь болохоор ногоон байгууламжийг Улаангомын ногоон байгууламжийг тусгацсан ажлын нэг болох Улаангомын төв удмаар гацуур модыг тарих ажил одоо өнөөдөр эхэлж байна. За өнөөдөр бол энэ арын цагаан хаалганаас 4 зам хүртэл одоо
300 гаруй модыг одоо суулгахаар одоо манай эдийн хурлын төлөөлөгчд дээрээс манай хот төвчүүлгийн ажилч харьяа хамтгаа байгууллагууд хамтраад одоо ингээд нөхөө малтаад өнөөдөр одоо суулгалтаа хийж эхэлнэ. Тэгээ цаашид одоо энэ гацрыг ашиг салбартай ургуулсан хэрэгтэй. За тэгээд ер нь бол сая модон дээр бол орц холбооноос одоо 6 ирсэн байж байгаа. Энэ хүмүүс одоо ирч одоо энэ нөхөн дээр хэрхэн ямар одоо хөрсүүдийг яаж хийх, хэрхэн цаашид очиж хамгаалж явахыг гэдэг талаараас сургалтууд хийж манай энэ хотогчтой ажилчдаас зөвлөмж өгөхөөр одоо хүмүүс ирсэн байж байгаа. За манай хотогчлын газрын цэцэрлэгжүүлэлтийн ажил бол 5 сарын 10-наас эхэлсэн байгаа. За бид нар бол өрөөрөө 780 м квадрат төв сэцгийн мандал дээр за мөн өгөөмрийн аюулгүй тойрог, онцгойн аюулгүй тойрог гэсэн хоёр тойрог. За мөн татрын гудамжийг тарьчихсан бол цэцэрлэгжүүлэх аялал хийсэн өрөөр нь тарьсан байгаа. За боожуулсан цэцгийг бол бид нар 6 сарын 10-наас бид нар гаргахаар төлөвлөд тариалт хийх талбай бол бэлдсэн явж байгаа. За өнөөдөр Орос улсын улсаас нэг 300 ширх гацуур мэрэгжлийн ой ангиас бол авч ирж одоо бид нар суулгаж байна. За энэ байршлын бол бөхөө өргөнөөс 4 зам хүртэл нийт нь 2 км газар байгаа. Янд бол нийт нь 3-4 метрийн зайтаагаар ингээд төв төв хэсгүүдээр тариалт хийхээр бид ингээд нөхөө хот одоо өдөөс хойш модоо суулгаж ихлэхээр ингээд төлөвлөд ажиллаж байна. Ургалтын тухай. За ургалтын хувьд бол бид нар бол услах арчилгаа хийн. Гэхдээ харалтай байгаа байгууллагт бид нар албан ёсоор гэрээ хийгээд тухайн байгууллагт нь танаа байгууллага жишээ 20 галзуур хүлээлж өглөө арчилгуулсан та нар хариуцна гэдэг юм бол тухайн харалтай байгаа байгууллагт хүлээлж өгөөд үлдэгдэл талаар бол бид нар байгууллагын хүчээр услах арчилгаа тогтмол хийгээв. Цаанаас Оросоос 1 мэрэгчлэн нэг 14-20 хоногийн хугацаанд ажиллах яг модоо нутгшуулаад ингээ хамтарч ажиллахаар ингээд өнөөдөр модоо тавьж эхэлж байна. Во-первых, надо обязательно. За тэгээд хамгийн гол нь арчилгаа маш чухал. Тэгээд эхний 2-3 жил бол услага маш шаардлагатай. Тэгээд иргэд болохоор өөрсдөө энэ модоо маш хайрлах хэрэгтэй, ариг гамтай хайлах хэрэгтэй. Мөчрийг хугуулж болохгүй. Энэ тогоон дотор нь хог одоо цуглуулсан байвал цэвэрлж явах хэрэгтэй. Өөрсдөө сайхан эрүүл орчинд амьдрахын тулд иргэд маань өөрсдөө бас хичээх хэрэгтэй. Өөрсдөө бас хичээж энэ орчин бий болгоод тэндээ одоо аз жаргалтайгаар амьдрах хэрэгтэй. Зеленый, чтобы надо самим стараться. Ногоон байгууламжийн зөвхөн хотоогчид үйлчлэгээний газрын өмч биш бөгөөд татвар төлөгч бидний өмч юм а. Тиймээс албан байгууллага бүр ойр орчимд байгаа ногоон байгууламжаа усалж тордож ирээдүйд эко орчинд ажиллаж амьдрах нөхцөлөө бүрдүүлэхийг уриалж байна. Мөн иргэд малаа хариуцлагатай байлгаж хотын төв рүү оруулахгүй байх шаардлагатай байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газар улсын их дагийн дондог дулам хатны дурсгалын талаар 2018 оны 5 дугаар сарын 1-ний өдөр боловсрол соёл шинжилгээ ухааны яаманд ирсэн мэдээллийг үндэслэн улсын их дагийн дондог дулмын дурсгалд зориулсан газрын хамгаалтын асуудлыг судлах дүгнэлт гаргах чиг үүрэг өгөхий ажлын хэсгийг газрын даргын 2018 оны 5 дугаар сарын 9-ний өдрийн 20 дугаар тушаалаар байгуулан ажиллаж байна. Тус ажлын хэсгийн бүрэлдэхүүнд боловсрол соёл шинжилгээ ухааны спорт яам соёл урлагийн газар, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, шинжилгээ ухааны академийн түүх археологийн хүрээлэн, Сүхбаатар дүүргийн газрын алба, соёлын өвийн үндэсний төв, Богд хааны ордон музей, Улаанбаатар хотын музейн холбогдох мэрэгчлэнүүд ажиллаж улсын их дагийн дондог дулам хатны дурсгалын өнөөгийн байдалтай танилцсан дурсгалын түүх нь үн цэн, ач холбогдлын талаар судалгаа шинжилгээний дүгнэлт гаргах, дурсгалд газрын хамгаалтын бүс тогтоох, байршлын цэгийг тодорхойлохоор ажиллаж байна. Ажлын хэсгийн бүрэлдэхүүн дүүргийн засаг даргын захирамжийг цуцлах шийдвэрийг гаргах үндэслэлийг гаргах нь зүйтэй гэсэн дүгнэлтийг гаргана доорх ажлуудыг төлөвлөн хэрэгжүүлж байна. Үүнд засаг даргын захирамжийг цуцлуулах, дурсгалт газрыг зохих шатны хамгаалтанд оруулах, хамгаалтын дэглэл мөрдүүлэх, соёл урлагийн газраас зохих төсөв шийдэж дурсгалт газарт 10 хамгаалах үйл ажиллагаа явуулах, шатны засаг дарга нарт соёлын өвийг хамгаалах хууль, соёлын өвийн олон улсын конвенцийн талаар сургалт зохион байгуулах зэрэг арга хэмжээг авахар шийдвэрлсэн байна. Соёлын өвийг хамгаалах хуулиар соёлын өвийг тухайн шатны засаг даргын бүрэн ирэхээр дүүрэг нийслэл улсын гэсэн 3 шатлалтай хамгаалтанд авдаг бөгөөд 2015 онд улсын хэмжээнд зохион байгуулагдсан үл хөдлөх дурсгалын улсын тоолгоор улсын их дагийн дондог дулам хатны дурсгалыг нийслэлээс тоолж соёлын өвийн улсын нэгдсэн бүртгэл мэдээллийн санд бүртгэсэн байна.
Эрдэнэ шиш гэх ургамлыг монголчууд хүнсэнд хэрэгэлдэг гэхээс цааш баг мэддэггүй. Тэгвэл энэ их ургамлын эх орн нь Мексик юм байна. Эндхийн уугуул оршин суугчид болох инданчууд эрдэнэ шишийг хэдэн мянган жилийн өмнө гэршүүлэн тариалж хоол хүнсэндээ хэрэглэж иржээ. Зэрлэг эрдэнэ шишийн үр булцуу нь маш жижиг байдаг байна. Тэгвэл гэршүүлснээс хойш үр булдууг нь томруулсаар одоогийн хэмжээнд хүргэсэн байна. Мексикт өдгөө зөвхөн том үр булцуутайгаас гадна өнгөний хувьд улаан цэнхэр хар гээд маш олон янзын эрдэнэ шиш тариалж байна. Эрдэнэ шишийн хоол хүнс гэдэг утгаараа олон оронд хүлээн зөвшөөрөгдөж олон улсад хэрэглэгдэж байгаа ч эх орн Мексикт нь дэлхийн хаанаас ч илүүтэй идэж хэрэглэдэг. Нэг Мексик хүн жил дунджаар 90 кг эрдэнэ шиш иддэг гэсэн тооцоо байдаг байна. Эрдэнэ шишийн эх орн гэсэн албан бус гуншингийн төлөө Мексикт Эквадор улс өрсөлддөг байна. Эндхийн Хапихапа хотод эрдэнэ шиш зориулсан хөшөө дурсгал хүртэл байдаг байна. Гэхдээ хөшөөний тухайд тэмч ховор бус Америк нэгдсэн улс Ирландаас эхлээд Бали аралдах хүртэл эрдэнэ шишийн хөшөө байдаг байна. Куби алдар тэрүүн найрагч Хосе Марти нэгэнтээ дэлхийн бүх алдарсуу эрдэнэ шишийн үр тарианд оршдог хэмээн хэлсэн нь ихэд алдаршээ. Кубын домогт удирдагч Фидель Кастро түүний энэ үгийг ишлэх дуртай байсан гэдэг. 2018 оны 5 дугаар сарын 16-нд болсон засгийн газрын хуралдаанаар аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын саналыг үндэслэн иргэдэд 2018 онд өмчлүүлэх газрын нийт хэмжээ байршил зориултыг батллаа. Аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын онд гэр бүлийн хэрэгцээний зориултаар 8605 га газрыг 30 га газрыг аж ахуйн зориултаар өмчлүүлэхээр санал хариулсан байна. Аж ахуйн зориултаар өмчлүүлэх 30 га газрын 8% төмөс хүнсний ногоо тарих 92% газар тариалангаас бусад зориултаар олгох юм а. Энэ онд улсын хэмжээнд үнэгөмжлүүлэхээр төлөвлөсөн 8605 га газрын 21%-ийг одоо эзэмшиж байгаа хашааны газар, 72%-ийг шинээр өмчлүүлэх, 7%-ийг улсын чанарт авт замын дагуу өмчлүүлэх газар эзэлж байна. Өнгөрсөн онд 32,000 гаруй иргэнд 3443 газрыг өмчлүүлжээ. Өнөөгийн Монголын үндэсний бүхий өнгө төрхийг тодорхойлж яваа нэгэн бол Санжаадан Баабаргаан. Үндэсний бүхий зүлэг ногоон дэмжээнд 20 жил барилдаж яваа түүнийг танихгүй хүн тунч авраа. Харин түүний энэ хүнээр хүндийг ашиглан зайлан хийхийг оролджээ. Сүүлийн хэдэн жил хүмүүсийн итгэлээр даримдуулан өөрийнхөө хаягаас болон ижил хаягаар орж ирэн танд хүмүүсээс мөнгө шилжүүлж өгөхийг хүсдэг үзэгдэл ихээр гарах болсон. Үүнд өртсөн олонний танил хүмүүс нэлээд олон байдаг бөгөөд Санжаадан Баабарга мөн үүнд өртөд байна. Түүний нэрийг барьж танилаасан 300 мянган төгрөг шилжүүлж өгөхийг хүссэн байна. Энэ төрлийн гэмт хэрэг гэсэнтэй холбогдуулан цагдаагийн ерөнхий газар болон хаан банкны зүгээс хэмжлүүлэх хургуулж байсан бөгөөд ард иргэдийг энэ төрлийн гэмт хэргийн хохирогч болохгүй байхыг дахин анхааруулж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газар сайн хөршүүд олон улсын төрийн бас байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газар сургуулийн нийгмийн ажилтнуудын нийгэмлэг хамтран олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн ерөнхийлөгчд хүргэх миний үг аяныг эхлүүллээ. Тус аян 2018 оны 5 дугаар сарын 15-наас 25-ны өдрийг хүртэл үргэлжлэх бөгөөд 6-аас 18 хүртэлх насны хүүхдүүд захидал бичих гар зураг зурх хэлбэрээр оролцох боломжтой. Ерөнхийлөгчд хүргэх миний үг аяны хүрээнд захидал болон гар зураг зурх хүүхдүүд улс орны болон орон нутгийн хөгжил дэвшилд хувь нэмэр болох үйс шин санаа санаажлагыг илэрхийлсэн хүүхдийн өөрийн хүсэл мөрөөдөл тулгамдж буй асуудлыг тусгасан зэрэг ямар ч агуулгаар бичиж сурж болно. Жишээ нь хүрээлэн буй орчин, эрүүл мэнд, боловсрол, чөлөө цагаа өнгөрөх орчин, хүүхдийн эрх хамгаалал, үндэсний ус, орчин эрүүл ахуй, агарын бохирдол, орон нутгийн хөгжил, гэр бүлийн амьдрал, хувийн үзэл бодол гэх мэт олон сэдвээр аянд оролцох боломжтой. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулна, захидал бичих, гар зураг зурх энэхүү аянд идэвхтэй оролцсон үзэл бодлоо зөв зохистой илэрхийлж, үе тэнгийнхнийхээ дуу хоолой болж шатхууц шаардлага хангасан захидал болон зураг илгээс нь 100 хүүхэд 2018 оны 6 дугаар сарын 1-ний өдөр Монгол Улсын ерөнхийлөгч Баттуулгатай бичлэн уулзах уулзалтанд оролцох юм а. Мөн хүүхдүүдийн бичсэн захидал зурсан зургаар үзэсгэлэн гаргаж олон нийтийн хүртэл болгоно. Уралдаанд бүртгүүлэхийг хүсвэл президент ЦГМ-ийн сайтад хандаж болох юм а. Дараагийн мэдээ танилцуулъя. Улаангомс сумын гамшигаас хамгаалах алба мэргэжлийн ангийн бүрэлдэхүүний гамшигаас хамгаалах бэлэн байдлын үзэлгийг зохион байгууллаа.
Энэхүү үзлэгт Улаангомын Харьяаны 6 сургууль 10 цэцэрлэг 3 өрхийн эмнэлгийн ажилтнууд шалгаглалаа. Онцгой байдлын газраас жилд 4 суманд гамшигаас хамгаалах алба мэргэжлийн анги бүрэлдэхүүний бэлэн байдлын үзлэгийг зохион байгуулдаг байна. Энэ удаад Улаангом сумын мэргэжлийн анги бүрэлдэхүүний бэлэн байдлыг шалгалаа. Гамшиг бол хэлж ирдэггүй хийсэж ирдэг аюул бөгөөд ус үндэсний тусгаар тогтнолдож нөлөөлөх зүйл юм а. Тиймээс мэргэжлийн ангийн бүрэлдэхүүн гэлтгүй иргэн бүр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн даргын баталсан 15-аас 20 орчим нийт төрлийн зүйлийг аранзандаа зайлшгүй байлгаж гамшигаас урдчлан сэргийлэх шаардлагатай юм байна. За энэ үзлэгт Улаангомын Харьяаны нийт 6 сургууль 10 цэцэрлэг өөрхийн эрүүл мэндийн төвүүд энд оролцож байгаа. За өчигдөр энэ бэлэн байдлын үзлэгийнхээ бэлтгэл ажлыг хөрөөд бид нар гамшигаас хамгаалах мэргэжлийн ангийн удирдах бүрэлдэхүүн, томилгоо зарим томилгоод бүрэлдэхүүн одоо бэлэн бай гэсэн багцаар нэг өдөр хичээл сургалтыг зохион байгуулж явуулсан. За өнөөдөр бол энэ томилгоод нийт бие бүрэлдэхүүний одоо хувийн бэлтгэл бэлэн байдал, хувцсны чигдрэлт, аранзны иж бүрдэл, мөн одоо гамшигын үед одоо хэрэглэгдэх техник багаж хэрэгслүүдийн бэлтгэл бэлэн байдлыг одоо үзэж шалгаж заавар зөвлөмжүүдийг өгөөд ингэж ажиллаж байна. Гамшигаас хамгаалах бэлэн байдлын үйлчилгээг жил болгоно одоо 4 сум зохион байгуулж явуулж байна. Гамшигаас хамгаалах Камаштай сургуулийг 2 сумд, гамшигаас хамгаалах Ижүүр сургуулийг одоо 2 сумд ингэ зохион байгуулж явуулдаг. За дараагийн дугаар бид нар бас гамшигаас хамгаалах албадууд дургаа бас хандсан ийм бэлэн байдлын үзлэгийг бас зохион байгуулад ингэ явж байгаа. Энэ удаагийн бэлэн байдлын үзлэг нь 9-р сард зохион байгуулагддаг аймгийн гамшигаас хамгаалах иж бүрэн сургууль аймгийн гамшигаас хамгаалах бэлэн байдлын үзлэгийн өмнө зохион байгуулагдаж байгаагаараа онцлогдсон байна.